Нэгдүгээрт энэ хуулийг гаргах хэрэгжих эхлэх хугацааг жоохон 50 тавьж өгөх хэрэгтэй. Энэ одоо энэ хуулинд бол нэлээд бэлтгэх ажлууд гарна. Тийм учраас инквир гишүүн энэ хууль бол одоо юу гэдэг 23 он гэдэг юм уу 24 25 он гэдэг юм уу ийм байдлаар тавьж өгөхгүй бол бэлтгэх ажил нэлээд гарах байх шүү. Энийг бас хэд шахуу тавьж өгч болохгүй. Энэ шахуу тавьж өгөхгүй байх ямар утгатай вэ гэхээр хуулинд хоёрдмал утгатай үг одоо та өөрөө маш одоо мундаг хууль чи энийг одоо сайн гарах хэрэгтэй шүү. Тэгэхгүй бол дараа нь одоо эн чинь ингэсэн үг шүү дээ. Энэ хүмүүс ингэж хэрэгжүүлээд байх юм гэдэг байдлаар асуудал тандах үү дээ. Хоёрдмал утгатай үг огт одоо оруулж болохгүй. Болохгүй бол одоо хоёрдмал утгатай байвал дахин дахин тайлбарлах хэрэгтэй байх. Давтаад одоо оруулдаг юм уу? Тийм үг өгүүлбэр нь ойлгомжтой байхгүй бол та бид нар энд одоо маш сайн сайхан юм ярьдаг. Тэгээд яг хэрэгжилтэн дээр очихлээр утга нь өөр болоод тэгээд шал өөр байдлаар асуудал тандаа явчих үү дээ. Ер нь бол бас хамаагүй нөгөө тийшээ явчих боломжтой заалтууд маш их байна шүү гэдэг хэлий. Та дээр дуусаагүй барилга гэдэг дээр бол анхаарна үсттэй инквир гүшүүн дээр дуусаагүй барилга гэдэг дээр эдийн засгийн байнгын хороон гүшүүд үг хэлэхдээ ер нь гэдэг нь хуулийн заалтууд дээр одоо анхаарал тавьж хэлэх ёстой заалтуудын дурдаад хэлэх ёстой. Тэгэхээр дээр дуусаагүй барилга гэдэг зүйл чинь бол олон зүйлийг хэцүү болгоно. Тэр бас Улаанбаатар гүшүүний хэлж байгаа жижигхэн барилгауд гэдэг нь мөнгөндөө тааруулаад жижигхэн жижигхэн барьж тайхыг бас үгүйсэхгүй. Эсвэл одоо их том том компаниуд том том одоо зүгээр мөнгөний бололцоотой газрууд бас байрлаг бариад ингээд бас юу эдийн засгийг боомлоод авах магадaltaа үн өсөөд авах магадaltaа гэдгийг хэлий. Чаан гişүд. За одоо санал хураанаа. Гişүд анхааралтай байхыг хүсье.